сайн байна уу их хүмүүзэгчдээ. 21,000 шоу нэвтрүүлгийн 7 дахь өдрийн дугаар эхэлж байна. Хөлхөлгөн хүн зон ихтэй улсын минь нийслэл Улаанбаатар хотод 101 шин өглөөтэй учир нь зологлоо. Та бидний мэдих хот өдрөөс өдөрт цэцэглэн хөгжиж, цэвэр цэмцгэр орчин бидний хүрээлэн байна. Энэ л наран гих өдөр бүхэн залууст минь амьдрах урам зориг, маргаашаа гэгээтэйгэр харах шалтгаан болдог үзье. Өглөөний мэнд үзэгчтэй. Өнөөдөр Улаанбаатарт минь 8 30 минут болж байна. Өнөөдөр амралтын өдөр. Тийм учраас овоо унчлаа. За өнөөдөр би бас нэлийн ажилтай байгаа. Ажил дээр очино. Дээрээс нь бас нэг сургалт үйлдвэрлэлийн төв дээр очих хэрэгтэй байгаа. За тэгээд ойрд бол хэвээр амралтын өдөр болоод юм уу? Нам нам унтдаг болоод байна шүү дээ. За өнөөдөр би чинь юу хийнэ? Гамбар шарнаа. Амралтын өдөр өөртөө зориулж надад гурил маань байгаа. Масл маань байгаа. Сонгон байгаа. Луун байгаа. Тэгм учраас зүгээр нэг гамбар биш. Сонгонтой нэг гамбараа сонгонтой, нэг гамбараа луунтай хийнэ. Ер нь бол надад яг аль бисний амралтын өдөр байдаггүй. Тэгээ ч угаасаа нэг оюутан багтаа манай нэг 2 дугаар курс физиологийн хичээл ордог байхгүй юу? Тэр чинь хүний биеийн одоо физиологи гэдэг чинь одоо үйл ажиллагааны талаар. Тэгээд тэн дээр нэг юм бичсэн байдаг үү? Хүний хамгийн сайн зөв амралт бол идэвхтэй амралт. А энэ бол юу вэ гэхээр хөдөлмөрийг нэг төрлийг нөгөө төрлөөр нь солих гэдэг багхгүй юу? Тэгэхээр одоо жишээ нь би өөрийгөө сайн амраа их юм бол да орон дээр ороод хөвтөл өдөржингөө гэртээ байхгүй юм байна шүү дээ, тий? Нэг хөдөлмөрөөр нөгөө хөдөлмөрөөр солиход ингээл энэ бол идэвхтэй амралт болчдаг. Хажуугар нь усаа уучна. Одоо чинь өрөөндөө дасчихад байгаа шүү дээ, бараг гэрээ болгоцсон. Гэрэл гэж бодож байгаа юм дөө. Яа, ер нь бол жингийн үед бол би нэг буурс юм байхгүй байгаа. Анх 7 юу лээ? 7600 тэй байсан. Одоо бол 7000 тэй л байгаа гэсэн үг. Өнөөдөр бууж байгаа юм болов яаж вэ? Энэ гипфил брендийнхаа энэ салатны соёо чинь бистэй янз бүрээр ашиглаж байгаа шүү дээ. Гурилаач, суурн, өндгөөж, хутхан, за арайч салат хийгээгүй байгаа. Салат хийхээр заавал майонез хэрэгтэй. Эсвэл дээр үе шиг бид нар чинь нөгөө нийс салат ихэд өндөгний шарыг тостоогоо хайлуулж байдаг байсан. Тэр үед чинь ургамлын тос байдаг байсан. Энд майонез хийх ямар ч боломжгүй. Дээрээс нь майонез татгалзах хэрэгтэй гэдэг байгаа шүү дээ. Гэхдээ л одоо тэгэл баяр болгон дээр за бас жоохон гурила үлдэнэ. Одоо надад чинь 3 хоногийн хүмс. Дахиад нэг 3 өдөр байна гэж бодоод юмэг ээж мэдв. За одоо энд маань бас хүч удаа байгаа. Хүч удаага маргаашнаас юм уу оройноос идэх учраас өнөөдөр орой явахтаа би хүч удаага бэхтээ гэж явна. Нэгэн үе өрх толгойсон эмэгтэй гэж цолуулж явсан түнд одоогийн энэ амьдрал үр хөөхд хань ижил нь хамгийн их аз жаргал бэлгэлж явдаг гэлээ. Гэр бүлгүүгээр хүний амьдралыг төсөөлхийн аргагүй юм да. Чимдээ маань ч дуг нойронтой дугжирч байна да. Аргагүй ядарч байгаа юм болов? Уг нь спортлог, их эртч хүн дээ. Өнөөдөр амралтын өдөр. Нэвтрүүлгийн зүгээс эцэж ядраагаад байх даалгавар байхгүй. Оролцогч чимдээ хаашаа явна? Бид тийшээ. За, өглөөний өмнө сайхан мосцоос нь манайхаа. За би нэг жингээ. Хөөх 89 89 болсон ба штэ. 94 400 гэхэр чинь хэд юм бэ? Дөрөнгөл 500 ассан штэ. За 80 руу ор 88 болно гэж бодож ирсэн. Бодчихлоо энэ да. За өнөөдөр чинь зөндөө ажилтай. Ясаа тавчаад өсөж байгаа буцаад унтчихжээ. Өглөөрт юм ясаа бол нилээн сан буслахж байгаа болохоорс өглөөрт 6 өнгөрөөд нэг ясаа тавьсан. Миний хэрглэж байгаа энэ бүх сав суулга, энэ бүх юмыг одоо нэг
Ингифил брэндийн. Миний одоо ингээд нэлээ их юм савс болго өгсөн байгаа. Хотхны набор, ингээд гамбанз гээд бүхэл юм өгсөн байгаа. Энийг одоо бэлгэлгэн гэсэн шүү дээ. Миний хийж байгаа бүх юм эхнээстээ одоо бас нэг их том бий. Савс болгоны бэлгэлтэй очих нь дээ. Хотхны набор нь аягүй над таалагдсан. Шууд утгаа авал энэ ч ингээд ирэлцдэг. Тэгээ энэ нь аягүй над таалагдлаа. Айлэл майлэл авч явах бас тохиромжтой. Синжин ингээд энүүгээр ингээд салчдаг. Ингээд орчин үед одоо ийм амар болсон юм шүү дээ. Синжин ингээд тэгэл дотор хийгээл дотор нь өшөө юмнуудаа хийгээл тэгэл сар. Тэгэхгүй л энэ тэнд аваа явахаар энэ синж гэдэг чинь айгүй юмд байрлахад айгүй хэцүү байдаг шүү дээ. Одоо овёс бол хангалттай байгаа. Овёс эдэн, овёс бол хангалттай байгаа шүү дээ. Одоо нэг бүтэн байна. Нэг бүтэн нэг юм жижигхэн сав байна. Одоо сайхан махараа хийдэл одоо сүүлүүд овёсороо нэлээд дагнана. Тэгээ заа гэдэг чинь эх хүний ангаа буу зай гэд нэг эртний номонд бичсэн байдаг шүү дээ. Заа гэдэг үг эх хүний заа гэдэг үг эх хүний ангаа буу зай гэж энийг бол тэмээ би бол айгүй дотроо ботч тэгээд нэг л заа гэсэн бол өөр ямарч боломжгүй ч байсан яаж хийж байгаа заа гэсэн би олно ок гэсэндээ гэл тэгэл тэрэндээ бол хэлсэн амандаа бүр яаж хийж байгаа л хүрхий хичээдэг. Тэгэл тэр хүн маань цаад хүн маань заа гэд намайг заа гэсэн болохоор тэгээд бас ажил төрлөө зогцуулж байгаа байх. Гэтэл би ингээд болохгүй очих юм бол бас болохгүй. Манай одоо ч тэгээд заа гингүүтэл заа гэдэг чинь зүгээр нэг жирийн юм болсон юм шиг тийм ээ. Шуух сахар хийгээд ингээд нөгөө 13 гутгаад идчихвэл одоо хатуу байдаг юм болоо. Нэг жоохон юм уу хорь амор юм мэдмээр шүү. Дандаа шүл ус. Арай болтон байна. Зас Тепко брэндийн маань жуус болсон нэрэ надтай маш хань төшиг толгуур болж байна юм. Ирсэн өс ганц өсөхгүй байгаа ганц нөгөө юм чинь ирсэн Тепко жуус шүү дээ. Энэ чинь баян гоога авчиж байгаа. За ингэ тулаан бүрээ жимсчээ хийжлээ. За энэ дээр ан жоохон би ч юм жоохон заваан бохирдсан юм шүү дээ. Ингээд юм уу асгаж судгаад ингээд сайхан жуусэр очижээ. Овёс 800-аар авсан шүү дээ. Овёс маань ихтэй аминд орж байна. Овёс 800 орсон. Хүзүүний яс олстой нэрэ гайхалтай юм байна. Хүзүүний яс нэг зүгээр нэг жирийн үг биш юм байна. Нөгөө нэг эргүүлж мөлцгөөд хүзүү сайхан эргээд дуулцоод ээж сайхан тийм ээ. Хүргэн хөө өчтэй хүзүүний мах амттай гэдэг лөө мөлжүртэй ч гэдэг лөө тийм ээ. Тэгэхэр чинь тэр үг бол өстой. Би тэрийг л бодоол яадаг. Тэгсэн чинь тэр үг үнэхээр яг би хүзүүний яс аваад ингээд таван ясаад ингээд дундуур нь хуваад ингээд хэрэглэхэд айгүй сайхан шүл гардаг юм дотроо чөмөгтэй тэгээд нөгөө ясны яс мах зардаг худалдаа чинь бүр ингээд тэр үрсэл ингээд мөлжөөд ингээд тусдаггүй яг ингээд ер нь харахад бол мах байхгүй махтай ч юм шиг тэгээд чанчгаар ингээд бүр нимгэн авцсан байт юм лээ гэтэл тэрнээс чинь айгүй сайхан шүл гардаг юм байна гэмтэн хүсэг загинжиндээ бас энэ Osprey брэндийнхаа нөгөө энэ усыг бол ерөөсөө ингээл энэ үргэлж ингээл камерын өмнө яриад энд бас ингээл сургалтанд ороод бас тоглоочтойгоо уулзаад янз бүрийн даалгавар хийгээл байнгын амраа ярьж авахад ам айгуу хангадаг юм байна цангадаг юм байна тэгэхээр одоо энэ жуусаа угаад бас дээрэс нь Osprey брэндийн цайртай шүлтлэг усыг ууж байгаа энэ цайртай шүлтлэг ус нь болохоор цинктэй гэж байгаа байхгүй тэгээд манай эрэгтэйчүү залуучууд бол энэ эрэгтэй хүнд ялангуяа энэ цинк цайр бол маш чухал хэрэгцээтэй гинлээ тэгээд банк цинк цайраа бол алчдаг гэсэн тэгээд энэ цинк цайрыг бол нөхчих систем гинлээ. Одоо чиндээ маань нийслэлийн бодилдингийн аврах шалгуулах тэмцээнээр ороод гарна. За тэгээд ивент тэтгэж байгууллагын маань бэлгэнүүд бүгд надад таалагдж байна. Одоо энд маань гоё бүөн эслэгэр дүрэн жүүснүүд байна. Ногооны хольцтой. Дээрээс нь цайртай ус маань байна. Карантинасаа шууд цэвэршүүлээд авахаас гадна зөөрөөр авч яваад зөөрлөр тэгээ өдөртөө бас уучж гээ. За сайхан галбиржүүлэгч боди маань байна. Одоо хүртэл ингээл дотор өмсөв бүр сурцсан шүү дээ. Үнэндэл сайхан. Одоо дээрэс нь энэ галтгооны гоё хэрэгслүүд маань байна. Сайн жижигхэн үрүүлэрээ тийм ээ. Нэг урал уун гоё янзэн гоё шүүс гаргаж шүү дээ. Ер нь би өөрийгөө их азтай хүн гэж боддөг шүү дээ. Үнэхээр азтай хүн гэж боддөг. Амьдралын хувьд бол би азтай хүн байхгүй юу? Яагаад гэвэл энэ нөгөө
Тэмэ. Угаас миний энэ би ч буянтай амт байхгүй те ер нь бол өвөг дээцэсээ те уламжилж ирсэн тэр сайхан мэдлэг оюун байна. Би монгол хүн болж төрсөндөө би бас аттай хүн. Бусдыг баярлуулж явдаг хүний чинь үргэж баяр дагаж явдаг тийм ээ. А тэгэд дэрэс нь тийм үстэ гихчний би одоо тий анх ингээл хүүхдтэй болоод гэр бүлтэй болоод тийм үстэ өрх толгойлч үзсэн. Тэгээ одоо тэгэд хайр олон байвч ганц ханийгаа би олсон. Миний дэргэд одоо хань минь тийм үстэ яг ад жаргалтай үед миний дэргэд ирээгүй штэ. Хань битээр чинь энэ ад жаргалтай амьдралыг хамтдаа бүтээсэн байхгүй юу? Бүтээж явж байгаа. Сайхан ажил байна. Найз нөхөд байна. Тэгэл одоо миний ерөөсөө гол зорилго маань бол ерөөсөө тэгэл бусдын сайн сайхны төлөө тийм ээ. Тэр хамаг амьтны сайн сайхны төлөө тэгэл зөвхөн өөрийнхөө төлөө биш. Зөвхөн хүүхдүүдийнхээ төлөө шүү дээ. Бусдын сайн сайхны төлөө тэгэл ингээл мэддэг чадгаа зориулал явах юмсан гэж боддог шүү дээ. Одоо миний гол зорилго бол тэр машин унаа, байшин сав тийм ээ. Тэр сайхан идэл хэрэгэл биш. Тэртээ тэр манай монголчууд маань өөрсдөө анханасаа л тийм минималист гэж одоо ухдаг хүнийг гаргаад байгаа тийм л байсан. Тэр чигээрээ л амьдарч байгаа. Миний гол мөрөөдөл бол ерөөсөө тэр хөдөө хээр тийм ээ. Үгүй бол ядчих ха цуслангийнхаа газраа. Цуслангийнхаа газраа. Сайхан гэр өрөөл нөө зүлгэн дээр зүгээр л нэг гэрээ өрөө зүгээр л нэг сайхан амьдрах байх юмсан л гэсэн тийм л бодол өгдөө шүү дээ. Ингийн агтл зарим хүмүүсийн маань бодол санаа яаж ийн амар гоё сайхан зөв хооллоо гоё боллоо тэ гоё оо тэ эрүүл чирэг спортлог европч бол гадаад яваал аялал тийм шүү шт би бол багдад зөндөө аялжсэн тэр байтугай тэр москва тэр хүртэл 6-7 настатай байж тэ хитэн сар амьдэрч тэр солонгос ч юм ч явж үзлээ японд юм ч явж тансаглаж ялаа тэгэхээр миний хань бол ерөөсөө миний алдаа оноог минь дэнсэлчээдэг буруу зөрүүг минь тийм ээ тэгшилчээдэг Одоо хамгийн түрүүнд би тэгэл цаг мэдээж хүүхдүүдээ саналгүй л явах гэдэг. Ханигаа л самж. Одоо буруу зүрүүг хилчиж байгаа болов уу, буруу зүрүү юм хийчихэж байгаа болов уу тий? Илүү хөдөлгөөн хийгээд өөрийгөө товоолгочихж байгаа болов уу гэл энэ бүхний чинь миний хань надад тий за зөвлж дэнсэлж өгдөг. Тэгээд амжилттай үед минь дандаа ингэж урам өгдөг тийм ээ. Одоо зарим бэрхшээл тулгарсан үед гарцыг минь зааж өгдөг. Тэгэл эн чин ерөөсөө миний энэ насны минь ганц төршиг тулгуурлал болчихоо явж байгаа хэвгүй. За одоо ингээд луунга хичдэж штт ингээд. Би бол ингээд уурхаар үйлх дуртай гэхдээ үйлс нөгөнд харуулдуулах дургу. Тэгээ яг үйлж байгаа миний ханил хардаг хэсүүлд байт. Заримдаа хилдэг байхгүй ч чи үйлхаар үзгэслэнтэй болчих юма гэж юу? Баярлсандаа ч юм уу эсвэл жаргалтал нэгцсэндээ л би үлж байгаа хэвчээ ямар зовсондоо үлээггүй тодорхой шүү дээ. Хүний амьдралын хамгийн чухал сонголт нь хань ижил гэдэг үг зүгээр ч нэг гарч хаагүй юм. Ханилж яваа нөхрөөр нь хүнийг шинжих тухай эртний монголчуудын зүйр үг бас л үнний ортой. Ийм болохоор эртнээс нааш өвөг дээдс минь амьдралын диважинд аж төрэй гэвэл сайн хань ижил сонгоо гэсэн нь хоосон үг эсвэл хоосон цэцэрхэл огтос биш байхаа. Амралтын өдрийн луувантай гамбир удахгүй бэлэн болно. Өнөрөө эмчиж гэртээ байгаагаас ялгаагүй л хоол ундаа хийж байна да. За хийсэн гамбир маань үнэхээр сайхан болоо. Эхнийхээгээ аваад зүгээр бушуу хүн шиг эдмээр санагчлаа. Стянцтай байна. Доктор нь луун орсон, масл орсон. Тэгэд нөгөө жоохон давсаар би амталсан байгаа. За хажуугаар луунгийнхаа хажуугаар нөгөө Типко брэндийнхаа броклитой болон жимсний хольцтой жуусе уучаа. Яа, янцтай. Энэ луун ч бас өөрөө эсэлхээр баялаг, А витаминаар баялаг. А брокли маань хавдрын эсрэг нөлөөтэй гэж мэдж байгаа. Би бас брокли аваад броклитой төмөстэй зутан шүл бэлдэе гэж бодож байгаа. За тэгээд хараа сайжруулна, дархлаа сайжруулна, хавдрын эсрэг нөлөөтэй эсэлгээр баялан гэдсний гүрэлцэх хөдөлгөөн сайжруулна. За тэгээд янзын 100% шүүс ингээд. За тэгэл броклини шүүсээ уугаал ловонтай гамбраа. Бүгний чинь дунд нь хавчуурганд нь маск хийгээд дээрэс нь маск нь шарсан учраас энэ бол янзтай.
Үй-үйрэй хуулгарч байна. За одоо энийгээ би өнөөдөр өдөртөө авч байна. Ажил дээрээ суух учраас биеийн хөдөлгөөн хийхэд бас мэдээж хоол унд хэрэгтэй. Гэтэ бас оюуны хөдөлмөр их хэрэгтэй. Өнөөдөр шингээ би ажил дээрээ суун дээрээс нь өдөр сургалтын төв дээр очино. Тэгээ өмнө ажиллаад байхад би чинь өдөр нэг юм иддгүү. Өглөө иччихэд орой сайн иччихдэг. Өнөөдөр бас жоохон камера идэж явна. Бодибилдинг фитнес бол мөнгөний спорт. Учир юу гэвэл сонирхогч болон тамирчны төвшөнд бэлтгэл сургалтаа хийх хоёрын хооронд асрыг ялгаа бий гинэ. Сонирхогчийн төвшөнд биедээ анхаарч, бие галбираа сайхан болгохын тулд хичээлэхэд их мөнгө шаарддаггүй. Харин тамирчин хүний хувьд энэ спорт нь санхүү ихээр шаарддаг. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Типо. Сэтгэлд хүрсэн амт. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Герман Чандрыг гэртээ Gifel Brand. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч байгалийн эд шидийг таны гоо сайханд Nature Republic. Сурхас ирээд хоог яваа. Одоо хоо. Одоо гарна. Манайс хадамж. Чамд. Чамд дахиад юм аа. Чи ядарч байгаа. Сэтгэлд хүрсэн амт Типко. Дээд зэрэглэлийн орц найрлагатай 99% цэвэр алттай тосно. Арсыг эрчимтэй нүхэн төлжүүлж, үрчлээг багасгана. Байгалийн эд шидийг таны гоо сайханд. Nature Republic. Та шүүсэн ус ууж байгаа бол таны ууж байгаа ус нь цайр байхгүй. Цайр байхгүй гэдэг чинь бодисын солилцоо явагдахгүй. Бодисын солилцоо явагдахгүй учраас та ядарна. Та ядарсан учраас ажиллах хийж чадахгүй болно. Ажиллах хийж чадахгүй болохоор та уурлах, ууртай уцаар тавих үедээ улсын их хурлын гишүүдийг үзэн ядарна. Үзэн ядарч юунд ч хүрэхгүй учраас гомдон. Бусдад гомдоод их хитэн та илүүдэл чинтэ ив хавгүй болно. Тийм учраас чиймд явахаар шийдэн. Дахиад бид чинь цайр байхгүй учраас амьдны мэлтэс сөлдөн. Сөлцөн учраас өвдөн. Өвдсөн хүн эдлэг барагдаж үнтэн шинжилгээ өгнө. Үнтэн шинжилгээний хариунаас ямар нэг аюултай өвчтөлөстөө мэдэн. Ямар нэг аюултай өвчин бол асар их мөнгөний асуудалтай уулзуулна. Асар их мөнгөний асуудалтай нүүр тулахгүй тулд зүгээр цайраас экстрэ дуу. Оспринг. Цайртай шүлтлэг ус.
чанарыг гэртэ. Зурхаа сэрэдэ хоо гяава. Одоо хоо. Одоо гарна. Онас хадамш. Чамд. Чамд дахиад юм аа. Чи ядарч байгаа. Сэтгэл хүрсэн амт Типко. Нэвтрүүлгийн ивент идэвхч байгалийн эд шидийг таны гоо сайханд Nature Republic. Нэвтрүүлгийн ивент идэвхч технологийн дэвшлиг таны эрүүл мэндэд Олсприн. Нэвтрүүлгийн ерөнхий ивент идэвхч Типко. Сэтгэл хүрсэн амт. Үнэхээр зөвлөн сайхан байна. Өчтөр оройж байгаа жүүсээ уугаад орой ус уухгүй гэхээр өглөөнөөс ш. Жүүсээ ирсэн одоо усаа унаа. За яг нөхөрлийн хувьд ярих юм бол би остал нөгөө манай монголчуудын хэлдгээр эвтэй байхад хүчтэй гэдэг шиг. Одоо жишээ нь би хөвгүүдтэй тийм ээ. Яг л нөгөө өүлэн ийж хин за хүүхдүүдээ эвтэй байл хүчтэй шүү гэдэг шиг тэрэн шиг адилхан манай гэр бүл хүчтэй байдаг шиг тийм ээ. Хүүхдүүдийн хувьд тийм ээ, ирчүүдийн хувьд бол нөхөрлөл бол бүр хар багын насан туршдаа байдаг тийм багийн тоглолттой үерхэл гэдэг гэж байгаа шүү дээ. А эмэгтэй хүний хувьд бол ер нь бол үерхэл гэж байдгүй билээ. Хамт олон байна, найз нөхөд байна тийм ээ. Яг ингээд тэ бие бинийгээ нөхөд явсан үерхэл байдгийм үгүй гэдэг би заримдаа итгэдэггүй. Яг тэгвэл нөгөө ном зохиолоос уншихад гэхдээ би тэгээд нөгөө өөр амьдралдаа би туулаад явбал хин маань миний найз вэ? Хин маань миний төлөө вэ гэвэл ажиал явбал магадгүй би 5 жилийн дараа 10 жилийн дараа үерхэл байдсан байх гэж хэлвэ штэ. А тэрээс бол намайг хайрлаж байгаа миний эгчнэр вэ? Сайхан тийм ээ? Ураг эгчнэр вэ? Намайг хүндэлж байгаа ажил хамтны хамт бол намайг бас найзаа гэдэг тийм ээ? Дуудаг сайхан найзууд маань байна. Эдгээр чинь бид нэр ажлын явцаараа ингээд бие бинийгээ ингээд нөхөд яваад явсан. А бүр хар багын унга тэгээ найз хэд нада найз байд юм уу? Тэгээ надад ч байд юм уу? Найз нарт маань ч байд юм уу тий? Тэгээд энийг яагаад ийм байд юм бэ гэж судлаад үзэхэд бараг 10 жилийн өмнөөс үзэхэд эмэгтэй хүн бол дандаа ганцарчсан тоглолт хийдэг гинэ. Багийн тоглолт хийжээч хүлэнж шүрдгөө. Зөвхөн бие л гэдэг би ингээд нэг давмгалцсан байдаг. Тийм учраас хин нэгнийхээ дээр гарах гэж тийм ээ. Хин нэгнийгаа доромжлох гэж би л мундаг. А энийг чам чиста миний дээр гарах гэдэг юм. Чамааг арчнаа, хайнаа, самарнаа чадна гэж өгдөг чинь одоо эмгтэй үний яг тэр бие давмгаалцсан зам байгаа даа. А энэ хооронд зөвөр би харьцан дундаас хин ялах вэ гэдэг тийм ээ? Хин одоо найз нөхрөлөө одоо ингээд авч явж үлддэггүй гэхээр бууж өгсөн нь өрхлээ хадгалж авдаг байхгүй яа тэгвэл энэ хүн чинь миний найз шүү дээ. Тим үед надад тусалж исэн юм да тийм ээ? Ингээд хажууд минь байж исэн юм да. Ингээд надад зөвлөж исэн юм да гэж тийм ээ? Тэрийг боддоо тунгаадаг нь ухаантай буулт хийдэг гэж байгаа хгүй. Тэгээс юм бол адилхан биенийхээ дээр гарна гэвэл энэ бол үерхэл биш. Тийм учраас эмгтэн хүн дандаа ганцаарчсан тоглолттой гэдээ бүр шинжлэх ухаанаар батлагдаа тэр баруун маруунчин хэвлэлээр ягаад аль хэзээ ингэж бид нар л олж уншиж тунгааж боддгоо болохоос шүү. Тийм учраас хамгийн чухал юм чинь гэр бүл л байхгүй. Гэрт минь ээж минь байна. Нөхөр минь байна. Хүүхдүүд минь байна. Тэ мэ? Гараад ирэхэд найз нөхдийн хүрээ гэрт ороход миний аз жаргал. Thank you.
Хэрв та тогтмол уулан далхаад байвал илүү жингээ хасч биеийн жингээ барина. Хөл гар гэдэс нурууны булчин хөгжүүлж эрүүл чирэг болгоно. За тэгээд уур бухимдал тайлагдаж тайван болно, шөндөө маш сайн унтаж амардаг болно. Ингээд эцэст нь таны насыг уртасгана. За өнөөдөр амралтын өдөр байлаа. За өнөөдөр би ажлын цагаа 11 цаг гэсэн хэрнээ. Зөвхөн хүмүүс ирээд дүүрсэн байлаа. Дүүрсэн мэл гэж хэлж байна. За миний гол хийдэг шинжилгээ маань ерөөсөө бактериологийн шинжилгээ. Өөрөөр хэлэх юм бол бид нэр хоолоо, шээс, эмгтээчүүд, одоо хатиг, батаг, шаа, юу гэдэг нь нуух, цэр, хулих. Тэгвэл юу гэдэг хүний сүвнээс юу гарна? Тэр бүхнээс дээж сорьц аваад түүнийгээ өсгөрлөөд хамгийн чухал нь антибиотикийн мэдрэг чанарыг тодорхойлно гэдэг чинь таарч тохирох эмийг тохируулж өгнө гэсэн үг. Одоо орчин үед шинжилгээ ухаан хөгжөөд байгаа. За тэгээд тэр технологийн дэвшлэр эдгээр зөндөө олон онцлогооны багж технологи тийм ээ тоног төхөөрөмж бий болоод зах зээлд маш өргөн хүрээтэйгээр эмнэлэг бид нар олчирсан ч гэсэн онцлогооны хамгийн чухал алтан стандарттай аргын нэг бол нян өсвөрлөх арга юм аа. Бактериологийн шинжилгээ. За тэгээд би одоогоор өвөөгөөс одоо өвлж авсан үйл ажиллагааг нь өргөжлүүлж залхаж явж байгаа микроб бактериологийн лабораторид эрхлэгч хийж байгаа. За тэгээд яг нь микроб хихикагийн захирал гэж явдаг. А ер нь бол үндсэн ажил маань бол захирал биш.
шинжээч юм байна. А бүр бол анх гардаж одоо сурсан мэдрэл маань бол Билгийн замын халдвар судлаач. Тим утгаараа над дээр одоо 8 настайгаас 80 настай хүртэл гэдэг шиг дөнгөж төрсөн яра. Тэ мэ? За жирэмсэн ихчүүд, залуучууд, хижээл насныхан одоо тэгэл бүх өвчин нөө тийм ээ хоолоо өвддөг юм уу, үе мөч өвддөг юм уу, зүрх өвддөг юм уу, бөөр өвддөг юм уу, эмэгтэйчүүдээс цайвртай байдаг юм уу, төрөө үлчирхэн асуудалтай юм уу, энэ бүх асуудлаа шийдэхин тул бүгд над дээр ирдэмээ. Ер нь одоо ингээд ирж байгаа хүмүүсийг ингээд бодох юм бол би угаасаа журналаа харалтгүйгээр хэлж болно. Жишээ нь өнөөдөр би 10 хүн үнэлсэн байлаа гэхэд 5 нь хүүхэд байдаг. А 2 нь эдэр насныхан байдаг. А одоо залуу насныхан тийм а 2 нь эдэр насныхан байна. За тэгээд 1 юм уу 2 хастаа хүн байдаг. Тэгэл одоо ерөөсөө миний ихэнх нь ерөөсөө тийм ээ над дээр бол хүүхэд буюу өсвөр үед нэр ч орж ирэж байгаа байхгүй юу? Яагаад гэвэл одоо сүүлийн үед хүүхдийнхээ эрүүл мэндэд үнэхээр анхаардаг болчихжээ гэж энэ дэр нэгдүгээр хэлмээр байна. Хүүхдийнхээ одоо жишээ нь хүүхдүүд ирээд надад ямар орж ирэхээр өтгөнөө авчирна. Гүйлгэж байгаа хүүхдэд хоолн тохир угаасаа баасны шинжилгээ. Үгүй бол хоолны шинжилгээ нөгөө агаарын бохирдол ихсээд агаарын бохирдлоос болоод ханиад том уу харшил эднер чинь ихсэж байгаа. А цөөн тохиолдол бол нөгөө одоо жишээ нь 2 3 4 настай хүүхдүүд ч юм уу цэцэрлэгийн насны хүүхдүүд нөгөө цагаан орхон шинжилгээнүүд эднер чинь орж ирнэ. Дээрээс нь утрийнээс ч юм уу те голдоо охтууд ялгарл гарлаа гэж орж ирнэ. Тэр нь одоо тэгээд нөгөө хувь хөхтийн ариун цэвэр гэдэг юм уу гэр орныхан ч гэдэг юм уу цэцэрлэгийн хүмүүс ингээд бид нар чинь гарч байгаа ялгарлын нас шинжилж өгнө. Гаднаас халдвар авсан ч юм уу өөрөөсөө болоод мөг үнцэртээ бас ялгарл гараад байгаа юм уу даарч үрцсэн юм уу гэдгийг чинь бас гарч байгаа микробороо бид нар шинжээд оо жишээ нь өнөөдөр интеркок гарсан байна хоолны өвдөлт юм байна. А криптокок юм чин мөг үнцэртээ чи хеликатай байна гэдэг ч юм уу ингээд микробо яриад бид нар оншин тавиад өчтөг байгаа хүмүүс тийм ээ л гэдэг. За тийшээгээ чи явах хэвээр шүү гэд чиглүүлээд өчтөг байхгүй юу? А өсвөр насныхан голдуу ямар ч зорилгоор ирэхгүй гэхээр хелико бактеритэй байна. А тэгээд батхтай но гоё болохгүй яг нэг шилжилтийн насан дээр чинь батга дээр гараа тийм ээ гоё болохгүй. Тэгэл хоол үндний зохицуулах тэднэрт хийж өгнө хэлэх бактерит байх юм бол за тэгэд мэдээж тэр батганаас нь шинжилгээ аавн хоолоноос нь давхар шинжилгээ аваад ингээд бигтэй айл болох ингэж бодохгүй нөгөө шинжилгээний аргачлал өөрөө зохиож байгаа учраас айл болох хүнээс олон шинжилгээ авахгүй айл болох олон юм хамарсан оновчтой байлгахыг жишээ нь зорддог. Эцсийн дүнд ингээд эмчин ингээд дүгнээд хэлэх юм бол альваа ингээд хүн өвчин туслах гэхэд тийм ээ хамдах газар бол хамгийн түрүүнд анхан шатны тусламж үзүүлэх байгууллагууд байна. Өрхийн эмнэлгийн шинжилгээ байна. Үгүй бол хувийн эмнэлгийн лабораторийн шинжилгээ гэдэг ч юм уу тий. Одоо тусламж авахд бол ерөөсөө одоо бол хангалттай болсон шүү. Тийм ээ. Чухам бүр та даатгалын дэвтэртэй юм уу? Даатгалгүй бол одоо хувийн эмнэлэгт хандах болно. За тэгээд ер нь бол эрүүл мэнд гэдэг чинь ерөөсөө залуучуудад ялангуяа ихэд таны өөрийн л хамгаалах юм, таны өөрийн л нэг хэсэг шүү дээ, тийм ээ. Таны өөрөө л эд эрхтэнэ тийм ээ түүний одоо бүрэн бүтэн үйл ажиллагааг хангаж байх хэвээр. А ингийн тул зүгээр эмч бол бид нар бол зөвхөн зөвлөгч буюу чиглүүлэгч нар. Тийм л гэсэн үг. Тэгээс юм эмч нар бол эрүүл мэндийг чинь сахиж хамгаалахгүй шүү дээ. Тийм ээ. Энийг нэгдүгээр хэлмээр байна. Тэгээд одоо хандаг гэхэд одоо бол байгууллагууд бол чөлөөтэй болцсон шүү дээ. Тийм учраас өвдсөн хонь ирэхээсээ өмнө урдчсан сэргийлж агараа. А өвдсөн байх юм бол цаг алдалгүйгээр маргааш нөгөөдөр за дараа нь уулыг ихгүйгээр цаг алдалгүй аль нэг тийм ээ өөрт ойрхон юм уу эсвэл ихтгэл хүлээсэн тийм байгууллагатай хамжиж яхан зөвшөөл гэж хэлмээр. Монголчууд сүүлийн жилүүдэд хоол боловсруулах эртний хорт хавдраар ихээр өвчлөх болжээ. Тэр дундаа илэгний өвчлөл, илэгний хорт хавдраар дэлхийд дээгүрт бичигдэх болсон харамсалтай мэдээг өнөрөө эмчээс дууллаа. Илэгний хавдраар өвчлсөн хүмүүсийн 70-80% нь оройтож, өвчлөлийнхөө сүүлийн шатанд орсон хойно эмнэлэгт ханддаг байна. Хэрвээ эрт үед нь илрүүлсэн тохиолдолд урдчилсан эмчилгээ хийлгэж, мэс засалд орвол амьдрах магадлал 95-97% байдаг. Харин хожуу илэрсэн тохиолдолд эмчилгээд хүндрэлтэй байдгийг өнөрөө эмч сануулсаар. Өвдсөн хойноо биш өвдөхөөс өмнө урдчилсан сэргийлж, үзүүлж зурших нь монголчуудад хэрэгтэй байна. Чичим суух болсон. Бид ч ингэж бас хүлээж ууланд явж байгаа бол суух цаахан сухтаа санал юм байна. Юу болов? Дандаа ингэж юм.
тийм бол ийм сайхан юм аваад ингээд. Үсгэр үгүй ээжлэг. Тэгээд энэ хадаасараа ингээд яг энэ шигдээд тэгээд ингээд халтрахгүй шүү дээ.
зөвлөгөө болгоод хэлэхэд уулын далхах, явган алхахад зориулалтын хувцснаас гадна хэрэгсэлтэй байх нь учирч болзошгүй эрсдлээс хамгаалах төдийгүй биеийн ачааллыг багасгах, тэнцвэржүүлэх, хөдөлгөөнийг дэмжих зэрэг ач тустай гэж байгаа. Хамгийн гол нь явсан газраа хог хаяхгүй, галаалдахгүй байх хэрэгтэй. Энэ бол нэн тэргүнд анхаарах зүйлс шүү. 500 төгрөгийн худалдан авалтаараа би бар судалтааны төвдөр ирсэн байна. За өнөөдөр нарийн ногооны тасаг руу орчиж байна. Яагад вэ өнөөдөр вэ? Өөргөө жоохон тансагдуулах зорилгоор брокколи авнаа. Эсвэл яншуу авна. Эсвэл чинжүү авна. Эсвэл юуцаа авна. За эсвэл хүрэн манжаа авч магадгүй юм байна. Сэнөө баярлалаа. Өчигдөр 25 дугаар талаас 21-т оролцоод явж байгаа. Чамаас нь юу авмаар байна? Чинжүү хилний дээр байгаа лээ. 4500. Чинжүү байгаа. Одоо 500 төгрөндөө тааруулаад эсвэл нэг жижигхэн чинжүү, эс яншуу, эсвэл брокколигоос брокколи байгаа юу? Брокколи байгаа. Одоо яг чи нэг 4 хоног 500 төгрөөр юм авна. Дандаа нарийн ногоо авъя гэж бодоод байгаа. Юуцаа хилний хэдэн дэлсэр байгаа лээ? Юуцаа хилний 4000 таа. 4000 таа юу? Брокколи ментөө юунд ирэх үү? 500 төгрөнд ирэх үү? 500. Ирэхгүй чи хэсэгчлэх болох байх тий. Эсвэл яг үлдсэн тасарсан хэсэг мэсэг тийм байна уу? 2-3 жижиг. Тий. Оо за. Оо яана. Тий. Чи үздэй? 5500. 275 гэж байна уу? Оо за. Авъя, авъя, авъя. Брокколи авъя шүү дээ. Гэ хилэн 5500 байгаа тий. 200 гөрөв. За наатгач авчи. За наатгач 30 гөрөв. За. За ер нь яг юу юм шүү? Яг л 500 гөрөв. Яа, басуу тий. Энд чинь 470 байсан, энд чинь 200 төгрөг болсон. Энд чинь 30 төгрөг тий. За. За өнөөдөртөө би ямар ч байсан 500 төгрөндөө барина. Маргаашнаас би бол тэгээд дандаа нөгөө алим юм уу гэж бодчихсон гэсэн. Алим юу цаа дээр аваад тэгээд хоол хийгээд эхэлнэ. За. Өнөөдрийн худалдаа авах маань ингээд 500 төгрөний худалдаа бол дандаа нарийн ногооны тасгаас би яншуу чинжүү дээрээс нь юу авлаа? Брокколи авчлаа. За. За тэгэд энэ бүхнийхээ ач тусыг би бас үзэгчтэй дараа нь ярьж өгнө хоолой гэж ах зүгээр. За ингээд бодлоо та. Баярлалаа мэдөө. За. Өнөө эмчийн өдөр тутмын 500 төгрөгийн худалдан авалтаас үлгэр жишээ авах юм бүх юм олон байна. Ганц нэг ам бүлтэй айл бол нэг өдрийн хэрэглээний нарийн ногоог бол грамлаад авчиж болох юм байна. Нэг ясандаа өнөө шиг хэрэгцээнийхээ хэрээр аваад байхад эдийн засгийн хэмжээтэйгээс гадна хаягдал гарахгүй, муудахын зовлонгүй та харж байна. Ялангуяа оюутан залууст үлгэр жишээ болохгүй худалдан авалтууд байгаа биз? Нэвтрүүлгийн ерөнхий ивент идэвхтэйгч Типко. Сэтгэлд хүрсэн амт. Нэвтрүүлгийн ивент идэвхтэйгч Герман Чандрыг гэрте. Гифэл брэнд. Нэвтрүүлгийн ивент идэвхтэйгч технологийн дэвшлиг таны эрүүл мэндэд Олсприн. Сурхан сэрэдэ хоог ява. Одоо хоо. Одоо гарна. Онаа цахаад өгч. Чамд. Чамд дахиад юм аа. Чи ятарч байгаа. Сэтгэлд хүрсэн амт Типко. Гифл.
Дээд зэрэглэлийн орц найрлагтай 99% цэвэр алттай тосно. Арсийг эрчимтэй нөхөн төлжүүлж, үрчлээг багасгана. Байгалийн эд шидийг таны гоо сайханд. Nature Republic. Грант насо холбоод кино шиг усуу. Osprey. OS 28. Нэвтрүүлгийн ивент идэвхч байгалийн эд шидийг таны гоо сайханд. Nature Republic. Нэвтрүүлгийн ивент идэвхч технологийн дэвшлиг таны эрүүл мэндэд Osprey. Нэвтрүүлгийн ивент идэвхч герман чандрыг гэртэ Giffel Brand. Чимдээ мана чихрэнд дуртай дуртай гэхэд дэндүү дуртай юм аа. 21,000 шоу нэвтрүүлэг харин ч нэг чихрээс нь 10 хоног холдуулж өгсөн байхаа. Хоол идэхүү, чихэр идэхүү гэвэл мань хүн чихрийг нь сонгоно гэдэгт итгэлтэй байна. Өөрслөө. Өглөөнөөс хойш нөгөө гаргаал яваал ажил дээр очивол хүмүүстэйгээ уулзаал шинжилгээг нь аваал зөвлөгөөг нь өгөөл тэр хоорондоо би бас гэрийнхнийхаа дуудаад хувцас солисон. За тэр хоорондоо бас ганц нэг ном авчруулсан. За тэгээд тэр хоорондоо бас үсчингээ дуудаад үсээ оруулгацсан. Дайраж байгаа төрүүлээд оруулгачих шиг боллоо. Өнөөдөр орой пассинт орно гэсэн. Тэгээд тэр хоорондоо нөгөө гамбраа эдэж амжаагүй байлаа. Тэгээд одоо хоол ихэнх тул чинь бас энерги хэрэгтэй учраас оронгуудаа шууд хоол руу шударж орохгүй тул одоо гамбраа сайхан эдээд сэтгэлээ сайхан тайвшруулаад амар амтлаг олоод ингээд буудлын руугаа явж байна. Анхны хувийн эмчүүдийг хэн байгуулсан тийм ээ? Дандаа том мундаг доктор профессорууд нэрлсэн байхгүй юу? Тэгвэл тэднийхээ жишгээр багш нарын жишгээр дараа нь ингээл тасгийн эрхлэгч мэрхлэгч ч юм уу эсвэл ингээл зэрэг мэрэгтэй эмч нар ч ингээл тус тустай хувийн эмчлүүдэ байгуулаад өглөөгөр нөгөө төрийн эмчлэгтэй ажиллана.
А үдээс хойш болохоор нөгөө хувийн эмнэлэгтэй ажиллана. Нэг тийм систем бий болсон байсан. А дараа нь бүр чадалтаанууд нь болохоор тус тусдаа хувийн эмнэлгүүдэд байгуулаад гарсан. Тэгсэн юм бас ингээд нөгөө зөвлөх хэдрээ хийдэг манай ч одоо яг л бүрэн яг ингээд бие даацсан тийм салбар байх юу эмнэлэг бай салбар байхгүй шүү дээ. Гэтэл одоо манай шинжилгээнд төр чинь тийм биз дээ. Тэр болгоо хүмүүс хламидийг илрүүлж чадчихж байгаа юм уу? Хөгжиж байгаа. Хөгжсөн байгаа. А гэхдээ яг одоо тэр шинжилгээнд хэрэгжиж байгаа яг энэ бактериологийн энэ арга чинь л яг 60-аад оныхоо технологиор л явагдаж байгаа хэрэг. Яг хоо олон гого би бодлоо одоо ингээд том том имлгүүд байна шүү дээ. Одоо юуны мед юм байна, Bonavita байна, тэ? За миний мэдхийн энэ тэр за юу вэ? Интермед эднэр ч юм уу, тэ? Нөгөө том ингээд нөгөө бактериологийн том машинууд оруулаад ирсэн. Магадгүй сонготой эднэр ч юм уу. Сонготой гэхдээ нэг хэсэг бактериологи хийдгүй юусэн. Оруулж ирчээд одоо тэгэд машин дээр даатгцсан. Хүний оролцоо баг, машин дээр даатгцсан ингээд хариу гаргадаг. А тэр нь магадгүй мэдээж олон улсад хүлэн зөвшөөрөгдсөн. Тэ а нөгөө мэтцлийн дээр резистентний стафилококк ауриус гарч ийн гэдэг чинь МРСА гэдэг аахгүй юу? Тэр нь гардаг. Тэрийг амар хор уршдаг гэж үздэг. А үнэрхтээ эн чинь нэг тийм хортой бактери биш л байгаа аахгүй юу? Ингээл яг бидний нөгөө яг ингээд шинжилгээнд дэр гаргаж байгаа энэ аргачлал юм уу? Эсвэл магадгүй би мэдээлэлээс хоцроогүй тэд нар маань мэдээлэлээс хоцорсон байж магадгүй тий. Би бол яг энэ дээр орчин үеийнхээ буюу орчин үеэсээ даваад би өөрийгөө би 4-5 жилээр би төрүүлж явж байгаа гэж би боддог байхгүй. Яагаад вэ? Яагаад вэ? Би маш мундаг багштай байсан. Миний өвөө миний багш байсан тийм. А дээрээс нь би унган орс хэлтэй. Би унган англи хэлтэй. Одоо унган орс гэдэг шиг Монгол сургуульч нь орс хэлийг 4-р ангиас сурдаг бол би орс сургуульд байхдаа би 4-р ангиас англи хэлийг сурсан. Би герман хэлтэй. Би японд очижсэн. Солонгосч би хальт мулт ярина тийм. За хожаа хэлийг мэдхгүй байх тэрийг бол үнэхээр чадахгүй мэдхгүй гэж хэлнэ. Тийм учраас би мэдээллийг асар богино хугацаанд өөрийгөө шинчилж тэ таригтлагаа би байнга цэнгэлдэг энийхээ дагуу би өөрийнхөө гардан ажиллагаагаа хийдэг. А магадгүй надад тийм амар хөгжсөн аппарат байхгүй ч болно. Гэтэ миний толгой бол ажиллагаатай байдаг. Тийм учраас би тэрийг минь бодоод миний тэ үйлчлүүлэгч нэмэр тэ ингээд өнөрөө эмчээ тэ мундаг өвөө байсан шүү. Мундаг багш байсан шүү. Мундаг профессорын одоо залгамж халаа одоо өнөрөө эмчээ та өнөрөө эмчээ гэж ирж байгаа зөндөө олон хүмүүст байдаг би тэд нартай би баярлагдав. Тэд нар маань байхгүй бол би ажиллахгүй шүү дээ. Тэд нар маань надаас юм нэхээгүй бол тий эмчээ та шинжилгээгээ хийгээч ээ та зөвлөгөө өгөөч ээ ингээгүй бол би байхгүй гэртээ ангаагаар сууж шүү дээ. Зах зээл минь байгаа байхгүй юу? Миний орон зай байгаа гэдэгт би баярлж авдаг. А гэтэл одоо миний энэ хийх гэж байгаа брокколитой зутан шүлэн зүгээр орцсон нь бол маш бага байна. Энэ бол ерөөсөө өнөөдөр энэ ширхэг нэг ширхэг энэ брокколиго би чинь 270 төгрөгөөр авсан. Хилэн 5500 гэж байгаа ч гэсэн. Яг ингээ хөөрхөн жижигхан огтлоо тавьсан хэсэг байсан. За тэгэд брокколигоо хавлаа. Угаалаа. Чинжүү бас авсан. Чинжүү бас хоол боловсруулалтыг дэмждэг. Энэ маань 200 төгрөний чинжүү. За би яншүүнд бас их дуртай. Яншүү ягаад тэгвэл маш их хоол боловсруулахад оролцохоос гадна аппетит их хөдөлгдөг. Тийм учраас хоол идчих байхдаа яншүү ер нь байнга ажиллачихвал хоол нь одоо шингэхгүй байх юм гэсэн зовлон байхгүй байна. Үнэхээр хоолндоо монголчууд маань анхаардаг болсон үнэ. Ягаад гэвэл энэ юутай холбоотой гэхээр одоо урд өмнөх технологиор гэдэг шиг нөгөө нүүдэлчин ард түмэн тий малынхаа араас дагаж явдаг байнга ингээд ажил хийж идэг тиймээ хөдөлгөөнтэй байж идэг тэр амьдралтад зохицуулж хүнд хоол идчихсэн байгаа нь яа харахгүй нэ. Одоо харин нөгөө суурин амьдрал руу шилжихэр чинь тэр болгоо ямар тиймээ морь унаа давхгүй биш малынхаа араас уул даваад явахгүй биш
Тийм учраас нөгөө хөдөлгөөн багасаад хөдөлгөөний дутагдал болоод дээрэс нь одоо энэ компьютер, гар ууц, тэгэл хүний ажлыг хөнгөвчлөгөр бүх одоо ингээл цахилгаан хэрэгсэл урд нь өөртөө бид нар чинь гараараа ингээл хувцас нэдрүүлдэл угаалгатай байгаад байсан бол одоо тэгэл угаалгын машин ингээл яг тэ хөгжиж байгаа нэрээр бид нар чинь ингээд ажил хөнгөлөвчж байгаа мөртлөж улам залхуу болохоор нөгөө бид хөдөлгөөн хийгдэхгүй учраас тодорхой хэмжээний энерги одоо үүсэхгүй одоо зарцхай явуулахыг одоо шаардахгүй шүү дээ. Тийм учраас одоо килокалор багтай буюу илчлэг багтай хоол унс хэрэглэх нь яа харахгүй шаардлага болчиход байгаа юм л та. Эсвэл одоо ингээл те тэнцвэржүүлсэн хоол унс ингээл янз бүрийн те бэлэн коктейлүүд уугаад байх нь зөв хоол юм уу? А миний бодлоор зөв хоол гэдэг нь нэгэнт би монгол хүн учраас эрс тэрс уурсгалтай монгол орондоо амьдарч байгаа учраас яг тухайн цаг үеэрлдэ тохируулаад яг тухайн цаг үед надад шим тэжээл өгөхгүйс тийм хоол хүнсийг хэрэглэхийг би жишээ нь зөв гэж бодно. Тэгээд тодорхой бас харьцаатай гарна. Жишээ нь тарг уугаад загас идэхэд бол энэ бол болдгоо ихгүй юу? Яагаад болдгоо? Яагаад үл энэ уламжлалтын ном дээр ийм хүнс хэрэглэх юм бол та мунхаг болно, бадган дэлгэрдэг гэдэг нь ягсэн гэсэн. Тэгвэл яагаад бадган дэлгэрж байгаа гэдэг би жишээ нь өөрөө бас бадган гэж мэдэхгүй шүү дээ. А гэтэл эн чинь эс боловсрох буюу хоол унд шингэхгүй байхад чинь жишээ тарг загас хоёрхой яагаад гэвэл загас чинь халуун чанарх байгаа байхгүй омега 3 үйд нар агуулсан тийм тарвах ч гэсэн халуун чанарх адууч гэсэн халуун чанарх гэтэл дээрэс нь сэрүүн чанарын тарг уучаар чинь нөгөө нэмгтэр хасах гэдэг шиг тийм ээ эн чинь эсрэг тесрэгийн хуулиар тэнцүү өгөхөр чинь хоолнд шингэхгүй одоо яасан ч задрахгүй гэдэг шиг яг ийм процесс хүний биед явагддгийг хүн өөрөө ойлгох юм болов уугүй юм болов би бас гайхаж шээ. За одоо өөртөө бас энерги авахын тулд өөрийгөө витаминжуулахын тулд би мангастин жимснийхаа шүүсээ уулаа. Ойр дуусангүй шүү. Сайхан төмс ногооны шүл. А энд би ярихад брокколиг мэдээч одоо хүн бүхэн ачтай тустай эслэгэр баян калор багтай дээрээс нь цус цэвэрлдэг, илэг цэвэрлдэг гэж боддаг. За жишээ нь энэ брокколи маань энэ жуус маань байна уус. Масл хийдгийн учир нь болохоор энэ чинь ногоонд шингээд арай бас нэг зөөлөн аманд бутарсан амтлаг болно. Би чинь тэгээд хүүхдүүдээ тэгээд айл болох амттай юмор торцоор байгаа л амттай юмор торцоор байгаа л жижигхэн юмар айхынхоо юм хийхгүй л арвижуулах гал тэгэл яддаг шүү дээ ер нь бол. Манай гэр бол тийм тансаглахад бас нэг тийм дуртай биш. Яа тэгвэл олон мэдээч ам бүлтэй юм чинь юуных нь тансагл байх уу? Гэхдээ л одоо энэ юмхнаар юм хийн гэдэг чинь төмс брокколиг л хүүхдүүдээ витаминаар нь баяжуулаад, уургаар нь баяжуулаад тэгээ бас өрсөхгүй. Тэгсэн ер нь бас нэг оюуны доройтлттэй, бие махбодын доройтлт, витаминий доройтлт ороохтлохгүй хан шиг. Зя. Одоо хоолоо шууд ийшгээ хийж болно. Яа тэгвэл энэ нэг хүний хурцтайга учраас за одоо энийг амсаад үзье. Янцтай би угаасаа энэ нөгөө масл хийсэн байсан болохоор энэ дэр маслнда л бас эн чинь зөөлрөөд энэ дэр заавал их хэмжээний давс хийгээд байх шаардлага байхгүй. Тетрэтргөө энэ дэр петрушканы амт буюу те нөгөө яншууны амт ч орцсон ба. За одоо энэ хоол иччихэд би бассейн руу орно. Энэ хэд маа намайг одоо заавал одоо сургал гэдэг юм. Тэгээд бассейн л гэж бодохоор одоо бас өмнөдөө төвхтэй санагдчихэж байна. Одоо тэгэл орхол байх та. Хог хаяатал ашиглан юмхнаар юм хийчихдэг хүмүүс байдаг та. Тэгвэл манай өндрөө имж юухан хийхнээр л хоол хийчихдэг хоолны авьяастай нэгэн. За би бол ордноос фэйсбүүкээр орос тавьж исэн ер нь би ямар нэг юм бол болж өгөл өөрөө хийчих санаатай өөрөө бас гарын дох материалаар ингээд асуудлаа суунараа цэвэрлэхийг хичээдэг. Би бол ихэвчлэн дандаа илгэн хөтлөмцдөг. Гэтэ манай Монголын одоо орчин бол ямар хүлээ дандаа тоостой
шороотой ирнэ элгэн гутлыг цэвэрлэхэд хүндрэлтэй байдаг л да. Тэгээд гадуур ингээ гутлын газруудаар ингээ элгэн гутал цэвэрлэгээ өгөхөд нэг гутал ингээл цэвэрлүүлэхэд 25-аас 35,000 төгрөг байдаг л да. Тэр энийг вэ гадаа гарын дорох материалаар яаж цэвэрлж болохыг талаар таанар зөвлөгөө өгье. За одоо цэвэрлэгээ өмнө юуны өмнө мэдээж тоо шороогийн сайхан буулгах хэрэгтэй. Цэвэрэн алчуур ажиохон гэж буулгаад дээдх тоосуудыг буулгана. Ийм нэг юм сойтг байдаг шүү дээ. Ийм гадуур загдгандаа ийм сойтгоор одоо гутлаа сайхан сэвэлж өгчтэй. Ер нь ямар нэг хүний эргэтэй ч эмгтэй ч хүмүүсийг эхлээд гутлаар нь хэмждэг шүү дээ. Гутлаа их сайхан цэвэрхэн үзмтэй тослоод өмссөн байхад бол ямар ч хүний өмнө нүүр бардан зогсон шүү дээ. Энэ зөвхөн хөөс шүү. Бас алаг түрхэх юм бол юу яадаг? Эмгтэй бас нэг жоон тацаад юм. За одоо ингээд хөөсөөр явангуудаа энүүгээр одоо ингээд сайхан цэвэрлэв. Энд чи одоо нөгөө нэг элгэн гутлын чинь одоо нэг жинхэнэ юу гэж чинь хэр бутгий чи авч байгаа юм багхгүй. Тэгээ нөгөө элгэн гутлын чинь нөгөө нэг боогтой усмасаар ингээд цэвэрлчихэр чинь хатчихдаг шүү дээ. Хатуураад тэр энэ бол тэр хөх тэлхүү. Хөөсөөр ингэ сайхан цэвэрлээд нэг эдгээр хөвсөн үсрүү ингээд цацлаа гэдэг энэ зүгээр цэвэрлэгээний хөөс болохоор ямар ч юм бохирдол байхгүй. За ингээд гутал маань нэг ийм хөнгө өнгөтэй болчихж байгаа. За одоо ингээд гутал маань одоо яг ийм өнгөнд өнгөн дээр ингээд тогтчихж байгаа. Тэгээ энийг ингээд жоохон сэрвгээд хатаасны дараа Нана Perfect гэдэг нэг манай политехникийн дээд сургуулиас гаргаж ирсэн ийм хэр тоосон зэр тогтоодгүй тийм нэг тийм шингэн цацдаг юм байдгийг энэ итгүүр мэдлгүүр энэ бүхэл одоо энэ супермаркетуудаа зарж байгаа. А трийг ингээд тойруулаад хасныхан дараа жоохон тойруулаад хүрчихэд тэгэл шинэ юм шиг болчихно. 3 жил өмсөн ч гэсэн одоо ингээд шинээрээ ингээд харагдаж байна та бүгдийн өмнө. Одоо энэ бол ахаал өмсөн шүү дээ. За одоо ингээд гоо шинэ болчлаа ингээд. Уул ийм л өнгөтэй байсан. Тэгэл одоо удаан өмсөд ингээд тэр бүрдэг болохоор ингээд тоо шороо болчтой. Одоо энэ ингээд мэдээч жоохон чиглэг үүл мэдэг чиглэг байгаа. Энэ одоо хатлаа хэдийн өнгө алдахгүй яг энэгээрээ байж байна. Тэгээ хэрвээ бүөр ингээд удаан өмсөд ирэхээр энэ юунууд яадгэ. Элэн гутлууд ингээд цэвэрлээд ирэхээр жоохон цайж майдаг байхгүй. Тэгэхээр нь одоо скотч ч юм уу скотч биш нэг юм юуны барилгын нэг тийм скотч байдаг штэ. Нэг наалдгүй цаасан одоо машин засврын газар их ашигладаг юм да. Тэрүүгээр энэ яг ирмгээр нь тааруулаад ингэж тойруулж ингэж юу гэж энэ улаа ингэж хамгаалч тойруулж скотчлоод энүүгээр одоо гадуур бас л гутлын дэлгүүрүүдээр зарж байгаа өнгө сэргээх чим бодмнууд байдгийг. Тэр бодгаараа ингэж хөнхөө ингэж гадаа орцонд ч юм ингэж хөнхөн сүрчгээд Thank you.
Чимдээ өнөөдөр өөрийнхөө хобби болох уул хадаар алхаж, өдрийн хоолоо агаар сэлхэнд идсэн шигээ хөнгөн өнгөрүүллээ. Бас болоогүй, 500 төгрөгийн худалдан авалтаараа дуртай чихрээ идчихсэн. Харин одоо кино үзсэн шигээ унтаж ямарндаа. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Типко. Сэтгэлд хүрсэн амт. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Герман Чандрыг гэртээ Гифэл брэнд. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч байгалийн эд шидийг таны гоо сайханд Nature Republic. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч технологийн дэвшлиг таны эрүүл мэндэд Osprey. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Типко. Сэтгэлд хүрсэн амт. Юурын бол ерөөхдөө аах нэг усан жоох айцтай. Тэгээ ерөө аах орж ирснэ бодвол одоо амьсгалын дасгалаас урчаад. Тэгээ хөлийн хөдөлгөөн амьсгалын дасгал хоёр дээр л ерөөхдөө явж байгаа. Тэгээ айл болох төрөвчлсэн юм сургалт явагдаж байгаа болохоор ерөөхдөө их ч мал өөрөө хичээгээл явж байгаа. Ерөөхдөө амьсгалын дасгал хөлийн хөдөлгөөн одоо ингээд ерөөхдөө нэг гарын хөдөлгөөн заагаад дараа дараагийн хичээлээр ерөөхдөө чаашаа явах боломжтой болж байгаа л гэсэн үг л дээ. Тэгээ өөрөө ер нь ямар хөө байна тэгээд Тэг би чата нэр үнэн л хэлэхэд уснаас бусдын бол бүгдийг нь бол хийгээд дөнгөчж байгаа уу тий. Тэнд ер нь бас л нэлен балч манаргаж явж байгаа штеп. За ер нь ус бол ус л хэцүү л юм тий. Сурахыг хичээж байгаа штеп багшаа. Тэгээд өнөөдөргээ дөрөвдөх удаагийн хичээл орж байгаа. Тэг өнөөдөр дөрөвдөх удаагийн хичээлээр өнөөдөр бас нэг амьсгалын дасгал хөлийн хөдөлгөөнөө яваад болохоор бол нэг дараагийн гарын хөдөлгөөн явах гэдэг байхгүй. Тэгэхээр одоо хичээгээрээ. Хичээнэ. Тий, одоо ингээ хичээл руугаа явах уу? Асаамир ба. Хүн амьдрал дээр өдөр бүхэн л сурч байдаг шүү дээ. Тэгвэл өнөө маань ч гэсэн усан спортоор хичээлж, өөр шимийг нь мэдрэхээр үзэж тарсаар л байна. Анхны үе бодвол хит хитэн сэлэлт сураад авсан гэж байгаа. Харин биеэ хөвүүлэх тал дээр жаахан ивэ олохгүй байгаа тал бий. За яах вэ? Үлдсэн хоногудад ч юм уу, нэвтрүүлэг дуусны дараа ч юм уу, үргэлжлүүлэн сурах цаг зав гарна дээ. За ямар ч байсан бассейныхаа хичээлээсээ сая гараад ирлээ. За тэгээд хичээнэ хичээнэ сурна гэхдээ л бас сурч чадахгүй юм гэж бас үнэхээр байдг юм байна. Намайг ойлгоорой үнэхээр. Хүүхдэд маань сурцсан л байдаг. Ахитал би сураагүй л байдаг. Сурч чадахгүй. Байх гэж бодоод байгаа мөртлөө бас баг зэрэг сураа л. Мэдхгүй яваа даа. Тэгээд юу болоод байгааг бас ойлгохгүй шүү дээ нэр. Хэцүү юм аа. Маргашийн дугаараар өндөр эмчиг хэрхэн усанд сэлж сурсныг, чимдээг ус төрөөр амсгалахыг үзхээс гадна гэр бүлийн гад жаргалыг мэдрэх болно. Чимдээгийн хувьд хүүтэйгээ уулзаж, музей үзэж, борц гэдэг хэрхэн баярлахыг хараарай.